орой амгалангийн айлтгын Болзоо нэвтрүүлгийн шинэ дугаар танд хүрэх гэж байна. Бид энэ удаагийн дугаараа Монгол улсын төсвийн ихэнх хувийг бүрдүүлдэг Ханбогд сумаас бэлтгэн хүргэж байгаадаа баяртай. Тэгэхээр энэ нутагт маш олон сонирхолтой, сонин түүхтэй, сайхан хүмүүстэй бид уулзлаа. Харин энэ удаагийн дугаартаа бид Ханбогд сумын иргэдийн төлөөлөгчтэй хурлын дарга Жаргалын Ж.Занабазарыг урьлаа. 30 настай энэ залуу хүн байгаа. Ингээд зочинтойгоо хамтдаа уулзцгаая. Бидний урилгыг хүлээж аваад цаг зав гаргаад бидэнтэй ярилцахыг зөвшөөрсөнд маш их баярлалаа. Тэгээд танай нутгаар сонин сайхан юутай байна? Холоос ирсэн хүмүүс сонин сайхан сонсох сонирхолтой байна. Та бүхэнд бас маш их баярлалаа. Ханбогд суманд маань тавтай мөрөл. За Ханбогд сумын хувьд бас за зуншлаг боломжийн хэмжээнд гэхдээ хөдөө аж ахуйн багууд гэдэг юм уу тийм мал аж ахуйн салбар бороо ногооны бас цаг агаарын байдал бас жоохон тааруу зуншлаа. Одоо ажлын одоо яг эд өрнсөн үйлчлэлтийн бэлтгэл ажил хангах гээд одоо гүйцэтгэх засаглалын хэмжээнд бас ажлууд өрнөж байна. За мөн одоо хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт худалдаа авах ажиллагаанууд эхлээд одоо ингээд бас жигдрээд явж байна да. Ажил ундарч байна өнөөдрийн үед. Тэгэхээр зуншлах тааруу гэхээр үйлчлэлтэнд их сайн бэлдэх шаардлага тулгарч байна тий. Танаас өмчөн сайхан 3 түмэн тэмээний баяр гэж хийсэн тий. Тэгэхээр одоо малаа бүрэн бүтэн авч үлдэхийн тулд үнтэй өвлжхийн тулд одоо хэрхэн анхаарч байна. За үйлчлэлтийн бэлтгэл ажил бол одоо дээрээс засгийн газрын төвшөнд одоо албан даалгавар гаргаад доод шатны одоо аймгийн засаг дарга, сумын засаг дарга албан даалгавар гаргаад явдаг байж. За энэ төвшөнд бол яг сумын төвийн одоо үйлчлэлтийн бэлтгэл буюу айл өрх албан байгууллагууд одоо үйлчлэлтийн бэлтгэл ажлууд хангагдаад явна. За мөн хөдөө аж ахуйн баг дээр бол одоо өвс тижэл бэлдэх асуудлууд бол их тулгымцсан асуудал болж байгаа. Энэ жилийн үед цаг энэ байдалтай холбоотой бас үүсдэж ахиухан татах шаардлага үүсэж байна. За үлийг бол яг малчид иргэдийн одоо ярьж байгаагаар ч гэдэм үү одоо энэ ахмад хүмүүс ярьж байгаагаар бол за өвөлдөө бол өвстэй ямарч байсан. Үлийг бол давчна. Хавар бол бас жоохон ахир хатуу байх бах. Тэгэхээр хавардаа сайн бэлдээрээ одоо тэр үүсдэж сайн татаарч гэдэм үү. Тийм асуудлууд бол одоо шат шатны төвшөнд яригдаад үүсдэж бол одоо ахиухан татах хэмжээнд бид судлаад явж байна. Хангай аймагуд буюу одоо Сэлэнг аймаг, Баруун гараа, Баянгол сум гэдэг одоо их шипи харилцаатай бас одоо ойлголттой явдаг тийм сумдууд байж байгаа. Тэр сумдуудын удирдлагуудтайгаа бас бид анхан шатны яриа гэрээ хэлцээрүүдийг хийгээд одоо танайд одоо өвсдөжэл цаг агаар сайхан энэ зам бол их зуншлаг сайхан байлаа. Өвс хадлан бас их сайтай байх нь гэдээ ярьж байна. Тэр үгэн дээр нь одоо бас талимдуулаад за манай дээр бас нөхцөл байдал юм байгаад байна. Үйлчлэлт хүндрэх одоо ялангуяа бэлчээр одоо энэ ургамлын гарц муутай байна. Тэгэхээр одоо танахаас үүсдэж илээ бэлтгэе. Тэдний хувьд төвийн дулаан хангамж нь бас жоохон тааруу байдаг. Одоо нөгөө нүүрсний илчилгээ шалтгаалаад юм уу одоо өвөл дулааны шугам сүлжээ хөлдөх гэдэг юм уу сургууль цэцэрлэг байгууллагуудын энэ төвийн дулаан дээр бас их тоглолттой байдаг. Тэгээ харилцан ярилцаад бас чанартай 5-7 нүүрсийг явуулъя. Эргээд өвс одоо буцаагаад тий бартер хийх маягийн тийм нүүрс юунуудыг бас бидэд яриад явж байгаа. Ерөнхийдөө бас бүтэх байх тэр тал дээр. Тэгэхээр олон жил хууль эрх зүйн орчин татрын хүртээмж орон нутагт хангалттай байгаа тухай их олон жил ярьж штэ. Тэгэхээр сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр одоо уул уурхайтай аймагуудад орон нутагт эрх мэдэл өгөх тухай яригадад унлаа л да. Тэр хүлээлттэй байсан бай. Маш их хүлээлттэй байсан. Яг миний хувьд бол ажил аваад энэ асуудлыг ярьж байгаа. Нутгийн өөрөө удирдах байгууллага гэдэг иргэдийн урлагийн төлөөлөгч хурлын дарга хүний хувьд одоо энэ сум орон нутгийн хөгжлийн бодлого төлөвлөлтийг зангидж явж байгаа. Тэгэхээр энэ дээр гол үс өөр нь ерөөсөө төсөв санхүүл байж байгаа. Ямар хэмжээний төсөвтэй вэ? Тэрүүгээрээ тэр хөгжлийн бодлого төлөвлөлт нь хайрцаглагдаж явж байгаа. Ханбогд сумын хувьд бол нэг тэрбум орчим төгрөгийн төсөв дээдлэн баталж ирсэн. За энэ жил бол 2 тэрбум 300 сая төгрөгийн төсөв бас нэлээд өндөр хэмжээний төсөв баталсан. Түүнийгээ дагаад бас гүйцэтгэх засаглалын ажил бас нэлээд нэмэгдсэн. Хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлууд. За нийт одоо сумын төсөв бол 2.3 тэрбум өөрийн төсвийн хөрөнгө оруулалт. За аймагаас гээд бусад төсөл хөтөлбөр гээд энэ оюутлогоо төсөл говийн үеийн хөгжлийг дэмжих сангийн хөрөнгө оруулалттай холбоотой
нийт бол энэ онд нэг 10.3 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хийх юм. Тэгэхдээ яг уу миний өнөөдөр ярьж байгаа бол бас томоохон тоо байж магадгүй сумын төвшөнт ч гэдэг юм уу тийм дүүрэг аймгийн төвшөнд. Гэтэл Ханбогд сум өөрөө ямар одоо стратегийн нөөц бололцоотой хөдөлгөөнтэй сум билээ гэдээ үзэхэд одоо бүртгэлтэй хүн ам нь одоо 8000 гараад явцсан. За энэ нутаг дэвсгэрийн хүн амын хөдөлгөөн нь бол одоо 40,000 орчим гээд аймгийн статустай болсон. Ийм сумын хувьд бол одоо яг тэр төсвийн хараа төсөв байдал одоо дээд шатны одоо төсвөөс тэр татварын орлогуудын буцаан олголтон дээр бол маш их хүлээлттэй байжсэн. Жишээ нь одоо амнат гэж ярьдаг ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр зөвхөн оюутлогын төслөөс одоо 134 төгрөг явж байгаа тий. Тэрний тодорхой хувийг одоо яг энэ орон нутагт нь үлдээх гэдэг юм уу 2013 онд Алтан уян засгийн газрын үед баха амнатын одоо 30 хүртэл хувийг орон нутагт нь үлдээгээд тэр дүнд бас нэлийн энэ уул уурхайтай томоохон сумдууд бол бас бүтээн байгуулалтын ажлуудыг сумандаа шингээж явж исэн тийм бас нэг яг шинэ биш юм билээ л дээ өмнө нь давтагдж байсан ажил тэр бол яг засгийн газар нөгөө сангийн яамны зохицуулт явж исэн бүр яг таны хэлдгээр хуульчлаад оруулсан бол баталгаатай одоо ингээд одоо зарцаадгүй тийм доголдуулдгүй ингээд доктортой байх юм бол одоо энэ сум орон нутгийн аймаг орон нутгийн хөгжил бол явах боломжтой. Тэн дээр бол нэлээд хүлээлттэй байсан. Ер нь тэгээд лобби бүлэг ажилтгүй энэ талаар. Ер нь миний мэтгэл их олон жилийн тухай ярьж байгаа л да. Тэгэхээр ямар нэгэн ахиц гарч чадсан өнгөрсөн хугацаанд. Яг ахиц бол гарч чадахгүй байгаа. Ерөнхийдөө бол яриа хэлцээрийн төвшөнд гэдэг юм бол яваад байдаг. Гол харж байгаа энэ тогтолцооны бас энэ системийн одоо гажуудал гэх юм уу. Одоо ингээд шатны төвшөнд одоо энэ чинь одоо сум дүүрэг аймаг нийслэл гэдэг одоо ингээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо улсын төсөв гэдэг одоо жишээ нь төсвийн хувьд бол гэтэл сум дүүргийн төсвийн орлого нь өөрөө нөгөө амьдрах одоо за нэр заасан нэг 13 орлогоор за та энэ танай сум одоо сум дүүрэг бол энэ орлогоор л амьдрна тий. За аймаг нийслэл бол энэ орлогоор амьдрна. Гэт ингээд төсвийн тухай хуулиараа хөөцлөөд өгчхөөрөө тийм эрх зүйн хязгаарлалтанд орчод байгаа. Тэгэхээр тэр сумын одоо тэр бүтээн байгуулалтын одоо цаашид хөгжих за энэ сум одоо дүүргүүдийн өрсөлдөх чадвар гэдэг юм уу аймагуудын өрсөлдөх чадварууд гэдэг энэ бол бүгд хязгаарлагдчихад байгаа. Тэгэхээр одоо яг гол одоо энэ лобби бүлэг ажиллах юм нь бол яг энэ татварын орчныг одоо яг задлаж өгөх гэдэг юм уу. Одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татвар гэдэг байж байгаа тийм ээ. Тэр бол улсын төсөвт нэг жилд одоо 1.3 их найд төгрөг төвлөрж байгаа юм билээ. Яг албан ёсны тоон. Улсын төсвийн тэнцвэржүүлсэн орлого бол нэг 8-9 их найд төгрөг байж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг төсвийн 10 орчим хувь нь бол аж ахуйн нэгжийн орлогын албан татвар үрдүүлж байгаа гэсэн. Тэгэхээр аж ахуйн нэгжийн орлогын албан татвар өөрөө улсын төсөв рүү шууд ордог төсвийн тухай хуультай. Одоо Ханбогд суманд байгаа аж ахуйн нэгж тийм ээ томоохон аж ахуйн нэгж одоо жишээ нь Ханбогд хурд гээд маш том аж ахуйн нэгж байж байна. Уучин мод гээд маш том аж ахуйн нэгж байж байна гэдэг юм уу. Оюутлогын өөрөө томоохон аж ахуйн нэгж байж байна гэдэг. За өмнө говь аймгийн хэмжээнд ярих юм бол бас энэ 5 толгой гээд уул уурхайн томоохон аж ахуйн нэгжүүд аймаг болгон суманд л аж ахуйн нэгж байгаа шүү дээ. Тэгэхээр аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тодорхой хувийг яг бүсчлээд одоо ингээд орон нутагт нь үлдээх юм бол одоо бас маш их ахиц гарна. Өнөөдрийн хууль эрх зүйн орчноор бол улсын төсөв рүү бүгдийг татаж байгаа. Тэгээ ямар нэгэн одоо буцаан татварын тодорхой хувь бол байхгүй. Тэгэхээр танаас өмнө бол дэлхийн хэмжээний төсөл хэрэгжээд байна. Ирээд харахад бол зөв хөндлөнгийн нүдээр харахад бол буйдах нь сум харагдаад байна л да тий. Одоо сайн сайхан хот байлгахын тулд одоо хэрхэн хичээж ажиллаж байна. Хүмүүсийн хувьд бол Ханбогдыг их хүлээлттэй тий. Оюутлогын төсөл их баян сум гээл одоо танайх бол их баян сум гэдэг төрийн албаны хувьд ч юм уу одоо айлчид зочид төлөөлөгчдийн хувьд ч гэдэг юм уу тий. Хэдийгээр одоо энэ дэлхийн том төсөл хэрэгжээд энэ дэлхийн томоохон байгууллагууд ажиллаад явж байгаа ч гэсэндээ яг нөгөө хууль эрх зүйгээрээ түрүүнд хэлсэн хязгаарлагдаад одоо төсөв нь нэг тэр төгрөг батлаад тэрүүгээрээ нөгөө төрийн албаа хаагчдынхаа цалинг одоо тавиал нэг үлдэгдэл 400 сая 500 саяар нэг 2 3 гудамдаа гэрэлтүүлэг тавиал ингээд явах юм бол өнөөдөр энэ сум энэ магадгүй нэг 10 жилийн дараа ч гэдэг юм уу энэ сумын төвшөнд энэ одоо хэмжээнд л байх бах. Одоо бидний хувьд жишээ нь ийм том төсөл одоо энэ хэрэгжээд маш их мөнгө урсгал байж байгаа шүү дээ. Жилд одоо 2.2 гаруй их найд долларын гэдэг юм уу тийм одоо тэр борлуулалтын бүтээгдэхүүний орлогын ярил асар их тоо яригдчих. Эргээд тэр улсын төсөвт жилд одоо 500 орчим тэрбум төгрөг зөвхөн татварт өгч байна. Тэгэл ажилчдын дээр цалин бусад одоо энэ оюутлогын төслөөс бол одоо үлдэж байгаа үр ашиг бол асар их л дээ. Иргэдийн одоо оюун толгойд одоо оюун бодол гэдэг юм уу энэ ёс суртахуун соёл асар том одоо аюулгүй ажиллагааны дэлхийн том соёл одоо Ханбогд сумын иргэд одоо энэ оюутлогын 15 мянган ажилтнанд бол
сууж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ төслийг дагаад одоо тэр Ханбогд сум хот болох ёстой гэдэг нийгмийн хүлээлт байдаг. Одоо Эрдэнэт чигч гэдэг юм уу тийм ээ. Эрдэнэт хот болгосон. Тэгээ Эрдэнэт тэрний шиг оюутлогоо Ханбогд сумыг хот болгох ёстой гэдэг. Аж ахуй нэгж компани бол тэн дээр яг оролцоод нийгмийн хариуцлагын хүрээнд бол оролцоод явна. Одоо тэр бүх байшин дэд үтц одоо барилга сургууль цэцэрлэгийг одоо шууд бариад өгдөг гэдэг юм уу тэр тухайн үеийн Эрдэнэтийн үеийн социализмын үеийн шиг одоо бодлого төлөвлөлт бол хууль эрх зүй бол байхгүй болсон учраас төр энэ дээр орж ирэх хэрэгтэй байхгүй. Төр хариуцлагатай орж ирээд энэ төслөөс зөвхөн Ханбогд суманд байгаа оюутлогоо төслөөс улсын төсөв 500 тэрбум төгрөг орж ам чинь ядаж 10% энэ орон нутагт нь шилдэг одоо үлдээгээд гэдэг юм. Одоо ядаж тэр амнаатынхын төлбөрийн тодорхой хувийг тэр аж ахуй нэгжийн орлогын албан татварын тодорхой хувийг зүгээр суманд нь дэмжлэг болгоод үлдээхэд энэ суманд бол одоо ирээдүйн хот болох гэрлэгээ бол харагдаж байгаа. Өнөөдрийн хөнгө аясаар гэдэг юм одоо тэр энэ бага хэмжээний төсвөр явахад бол нэлээд урт хугацааны асуудал харагдаж байна. Зөвхөн сумынх нь одоо эрх зүйн төвшнэр гэдэг юм уу тэр төсвийн тухай хуулиар нь сумынх нь одоо тэр төсвөр энийг одоо хот болгоход бол хүндрэлтэй. Жишээ нь одоо оюутлогоо дээр гэхэд тэр уурхайн сайт дотор 8-аас 10 мянган хүн өдөр болгон тэнд байрлаж штэ. Тэгэл одоо өдөрт 4-5 нислэг одоо ингээд Улаанбаатар хот руу ингээд ажилчид тийш яваад. Тэгэхээр энэ суманд бол одоогоор сумын төвдөр 8 гаруй хүн ажиллаж амьдарч байна. Нэмээд оюутлогоос тэр одоо 8 гаруй хүн суурших боломж бололцоотой. Гэхдээ бидэд нөгөө амьдрах орчин дэд үтцийн шийдэж өгөх шаардлага гарч байгаа шүү дээ. Сайн боловсрол, сайн эрүүл мэндийн салбар, одоо тэр зам харгууд, дулаан, одоо цэвэр бохирын шугам гэдэг юм уу. Одоо яг тийм асуудлуудыг нь бид шийдэхэд өнөөдрийн одоо тэр нөгөө төсвийн яриад байгаа тэр төгрөгөөр бид жилд 1 тэрбум төгрөгөөр тэр асуудлыг цогцоор нь шийдэж явах боломж болж байна. Тэгэл одоо нөгөө дээд шатныхаа төсөв аймаг руугаа ханддаг, улс руугаа ханддаг. Тэгэл улс ялангуяа улсын хурал засгийн газар бол одоо бас хол штт биднээс одоо бодит зай гараач хол одоо ингээд харилцаа холбоогоор ч ингээд хол байгаа юм л да. Тэрнээс л үүдэлтэй одоо энэ сумын хөгжил яг зарим нэгэн хүн бол Ханбогдыг гоёор төсөөлж ирээл тэ оюутлоготой гээл ирээд одоо сэтгэгдэл нь бидний өвдөж ч гэсэндээ ингээд зочид төлөвлөгч одоо ингээд хятад улстай болон энэ өвөр Монгол одоо урдын дунд тушууч гэдэг юм уу юм харилцаа холбоо сайн байгаа л да. Одоо удахгүй одоо яг тэр өвөр Монголын өөртөөс хорны урдын дунд тушууны одоо эмч багш нар одоо урлаг соёлынх ингээл баахан хүмүүс ирнэ. Бид хэд ингээл хүлээгээл авна. Тэгэл бараг зарим зүйл дээр бол ичих тохиолдол гардаг шүү дээ. Яг ингээл Ханбогд сумын удирдлага гэдэг юм уу тийм хүлээлтээс л дээ одоо хүмүүсийн хүлээлт хандлагаас тий. Яг өнөөдрийн байдлаар бол танад сумд бол амьдрал буцалж байгаа. Оюутлага ажиллаж байгаа учраас олон иргэн тэнд одоо ханган нийлүүлэлт хийдэг юм байна те. Бизнес нь нэлээд амжилттай явж байна. Хэрвээ ямар нэгэн улс төржилд эдийн засгийн таагүй байдлаас үүдээд энэ төсөл саатлаа гэхэд танаа сумынхан ер нь яаж амьдрах вэ? Оюутлогоо төслийн талаар одоо улс төржилд ер нь их мэдрэгддэг үү? Ханбогд сумын хувьд бол бас харьцангуй гайгүй шүү. Яагаад тэгэхээр одоо Ханбогд сум 2000 өрхтэй байлаа гэхэд нэг оюутлогоод нэг Ханбогд сумаас 1700 орчим хүн ажиллаж байгаа төсөлд. Бараг өрх бүрээс одоо нэг хүн ч гэдэг юм уу те. За одоо аж ахуй нэгжүүдийн бас одоо дийлэнх хүн одоо оюутлогоо компанитай бас одоо ханган нийлүүлэлт гэдэг юм уу худалдаа авалтын замаар бас ингээд ашигтай орлоготой ажиллаад явж байгаа гэдэг ингээд. За мөн бусад одоо энэ Ханбогд сумын төсвийн орлогын 90 орчим хувийг одоо түгээмэл тархастай ашигт малтамлаар одоо ингээд оюутлогоо төслийн одоо дагалдах бүтээн байгуулалтын ажлуудтай холбоотойгоор сумын төсвийн орлогын одоо 90 орчим хувийг энэ төслөөс бүрдүүлж байна гэдэг юм уу. Ингээд үзэхээр бол оюутлогоо төсөл зогсоход бол Ханбогд сум дагаад зогсно гэж хэлж болно. Тэгж харж болно. Тэгэхээр бидний одоо тэр хөгжлийн бодлоготой тусгаад байгаа уул уурхаагаас хараад нэг төсвөөс хараад гэдэг зарчим чинь Монгол улсын хувьд гэдэг юм өнөөдөр одоо нийгмийн сүлжээ, нийгмийн дунд бол оюутлогоо төсөл бол нэлээд хар мастай явж байгаа шүү дээ. Одоо шийдвэр гаргах төвшний зарим одоо ингээд төлөвлөлүүд одоо буруу зүрх мэдээлдэг. Мэдээж тэр одоо хөрөнгө оруулалтын гэрээ сайнтай муутай гэдэг юм уу 100% төгс юм байхгүй шүү дээ. Тэн дээр бид эхнээсээ засаад явах боломж бололцоо нь байсан уу байсан. Миний хувьд бол өөрөө уул уурхай мэрэгчлээ. Уул уурхайн салбарт 9 жил явсан. Бас оюутлогоо шиг юм Канадын 100 хөрөнгө оруулалттай Центерэг Голд гэдэг компанид ажиллаж исэн. Бид нэр дараагийн төсөл гацуурт хэл төслийг бол яг тэр хувийг бол роялти гэдэг одоо ярьж байгаа шүү дээ. Амнаат гэдэг тал төлбөрийг өндөр олон улсын жишг түргээд өндөр авъя. Одоогор бол Монгол улс 5% авж байгаа оюутлогоо төсөл дээрээс роялти буюу амнаатыг. Тэгээ 34% гээд тэрэндээ зээл аваад одоо ингээд төслийг хөдөлгөж байгаа. Тэрний ижил хэмжээний буюу тэр
амнаатыг одоо 10-15% аваад 34% одоо бууруулах ч гэдэг юм уу огт байхгүй болох. 34% бол ашигаас авах хувь. Тэр одоо ашигтай ажиллаж яж гэдэг юм уу үйл ажиллагааныхаа зардлаа нөхөж үйж авах хувь. Амнаат бол борлуулалтын орлогоос авч байгаа шууд орлого. Тэгэхээр энэ хувилбар нь магадгүй илүү байсан байх тухайн үедээ 9 онд ч юм уу. Тэгэхээр одоо тэр шийдвэрүүд бол бүгд одоо засгийн газрын эрх мэдэл те улсын хурлын төвшөнд байгаа учраас бид энд одоо Өмнө Говь аймгийн ард иргэд юм уу, Ханбогд сумын ард иргэд гэдэг юм уу, миний хувьд гэдэг юм уу, тий хурлын дарга хувьд оюутлахыг зогсоон барьна ч гэдэг юм уу, одоо ямар нэгэн эсрэг үүсэх тийм бол нөхцөл байдал бол боломжгүй л тий. Оюутлахын төсөлтөд бол маш олон одоо салбар дээр орон нутгийн хамтын ажиллагаа бол сайн явж байгаа. Бүтээн байгуулалтын хөрөнгө оруулалт, одоо энэ сургууль цэцэрлэг, шин сургууль цэцэрлэг гэдэг тэр шинэ малын эрүүл мэндийн төв, одоо энэ үерийн далангийн асуудал гэдэг бүхэл хөрөнгө оруулалтын дийлэнх хувийг бол оюутлахын төсөл говийн оюун хөгжлийг дэмжих сангаар явж байгаа. Тэгэхээр ер нь бомбтой ойрхон баялагтай сумын иргэн байх ер нь азтай хэрэггүй, азгүй хэрэггүй. Нааш ярьж яхад бол цогццээ бол бас хэцүү л харагдчихилээ л дээ. Танаас бол тэр талаар харьцангуй гайгүй юм. Орон нутгийн төвшөнд бол яг ингээд ажил хөдөлмөр эрхлээд ингээд ажилтай орлоготой амьдарч байгаагаар иргэдийн хувьд бол бас нэг сайхан тал тийм азтай гэж хэлж болох байх. Улсын хэмжээнд бол одоо энэ улсын төсвийн дийлэнх хувийг бүрдүүлээд гэдэг юм бас томоохон одоо дэмжлэг үзүүлээд явж байгаа улсын хэмжээний настай. Эргээд нөгөө талаараа орон нутагт бол бас нөгөө дарамт толдогч гэдэг юм уу те. Ихэнх одоо олон уул уурхайн төслүүдийг одоо иргэдийн одоо нийгмийн байгууллагууд одоо босоод гэдэг юм уу бослого хөдөлгөөнөөр бас их дарж унтрааж байна л да. Уул уурхайн салбарын хөрөнгө оруулалт бол бас нэлээд одоо татрах гэдэг юм уу гадаадын хөрөнгө оруулалтууд ялангуяа одоо буцаж Монголоос гарах гэдэг үр ашгийг нь орон нутг нь хүртэж чадахгүй байгаа учраас уул уурхай гэхээр одоо ихэнх сумдууд бол одоо ингээд дайждаг, зүхтдаг, босдог, тэмцдэг болцоо. Одоо яг Ханбогдын хувьд одоо орон нутгийн хувьд эргээд бүхэл одоо энэ уул уурхай үр ашгийг бол улс татаж аваад тий. Эргээд ямар нэгэн дэмжлэггүйгээр зарцуулж байгаад бол бас эргээд хөдөлмөрчид малчид гэдэг юм ингээд бухимдал тавьдаг. Тэр үүднээсээ гэдэг юм уу одоо дахиад нэг одоо ингээд хайгуулын компани орж ирээд одоо хайгуул ашиг мултамлын хайгуул хийх гэхээр иргэд одоо өдөөс нь эсрэг үүсэж босдог. Нөгөө иргэд компани хөрөнгө оруулагч хоёрын голд маргаан үсээд засгийн газар нөгөө шийдвэр гаргах төвчний хүмүүс нь зайнаас хараад зогсоод одоогийн тогтолцоонд уул нь оролцоод яваад эхийн эцээхгүй тулын дур ахгүй гэдэг шиг за орон нутагт нь одоо ингээд тэр татвар төлбөрийнх нь одоо төдөө вэ ингээд энүүгээр орон нутаг одоо сургууль цэцэрлэг нийгмийн асуудлаа шийдэв. Хөрөнгө оруулагч нь одоо ингээд яв дэмжлэг аваад өв. Засгийн газар улс юм дээр бодлогоор ийм хэмжээний төсөв татвараа аваад ингээд явна гэд оролцоогоо юм талууд тэгш оролцоод явахгүй бол өнөөдрийн дүр төрх шиг байх дүр төрхөөр бол одоо ингээд хөрөнгө оруулагч иргэд хоёр нь мөргөлдөөл засгийн газар нь тусдаа зайнаас хараа зогсоод байдаг. Тэгээ тэрнээс олж одоо хөрөнгө оруулалтууд хадгалах гэдэг юм уу томоохон одоо мега төслүүд хөдлөхгүй байх. Тэр хөдлөөд одоо жишээ нь уул уурхайгаас олж байгаа орлогын шууд орлого бол яг ажилчид компани ажилчид байгаа л да тийм. Шууд ус орлого гэхээр одоо энэ бидний аав ээжийн цалин эмээ өвөгийн тэтгэр гэдэг юм одоо тэр төсөвт орж байгаа орлогоноос л бид амьдралаа салгуулад ингэж явж байгаа. Тэрийг бас иргэд ойлгоод ч гэдэг юм уу тэрийн төр нь ойлгуулад тэгээд иргэд орж байгаа орлогын жишээ нь оюутлахын тэр одоо томоохон орлогын тодорхой хувийг нь өмнө говь нутагт нь тий зөвхөн Ханбогд гэж юм биш шүү дээ. Тэгээд Ханбогд суманд нэг тийм энэ говийн бүсд нь дэд үтцрүү нь хөрөнгө оруулаад явахгүй бол бүгдийг нэг нь улсдаа татаж авч байгаа л тэгэл ингээл замбраагүй одоо ингээл төсвийг одоо хуваарлдаг асуудлууд дээр л байгаад байгаа юм л та гол асуудал. Орон нутгийн газар нутгийг ухаж байгаа юм чи ядчил навч цэцэг мод одоо хангалттай тариад байж ивэл одоо иргэд ядаж сэтгэл үеиг үе нэзтэй тий. Тэгэл байх. Ханбогд сум хятад улстай хэлж байгаа. Тэрний хилийн цааталт одоо өвөр Монголын өөртөөс хорны одоо урдын дунд тушуу гэдэг одоо Баяннуур аймаг байж байгаа. Баяннуур аймгийн урдын дунд тушуу гэдэг. Энэ дээр одоо яг ингээд хил бол нэг 10 алхмын зайтай л юм л да. Наан Монголын хил цаана хятадтэй хил өдөр шөн шиг тийм ялгаатай. Тэрийг харж тэнд одоо адилхан говь цөл байж хад одоо зүлэг мод ногоо байгаль орчныг нь экогоор нь хамгаалж байна. Эргээд одоо тэр суурьшилт нь одоо дид үт цорон сууц одоо тэр зам талбай тог цахилгаан дулаан хангамж гээд бүх хэмээн шийдэж байна. Тэр хилийн бомбтур гарч байгаа одоо Монголоос орж байгаа тэр одоо жилд жишээ нь 20 сая тонн үрс гашуун сухад энэ ганц модны бомбтур гарч байна. Одоо сая орчим тонн алтцсын баяжмал гарч байна гэдэг юм уу. Тэндээс авж байгаа татварын тодорхой хувийг нь яг тэр бомбд дээр нь сум одоо урдын дунд тушуун дээр нь Баяннуур аймагт нь гээд ингээд хуваарлаад өгдөг хятадын системийн тэр давуу тал ахгүй. Тэгээд тэндээ тэрүүгээрээ хөрөнгө оруулалт шийдэв. Яг л тэрийг
одоо Монголд бас хэрэгтэй байна л гэдэг. Тэгээд наашаа Монголын хэлээр алхаал ороод ирэхдээ нэг хэдэн кантинер нөгөө гайллын одоо байж байгаа байдал нь одоо тэр бомбтын байдал нь наашаа эргээд тэр цагаан хадны нүрс тээвэр тэр гайлын хяналтын талбайнууд гээл бөөн нүрс тоо шороонд утгалцсан тийм ингээд ямар нэгэн одоо бодлогын тийм төлөвлөлт энэ төр байхгүй бол тийм л харагдаж байгаа юм л да. Тэгэхээр адилхан тэр одоо баялаг жишээ нь тэр гашуун сухад ганц хүндний бомбтоор гарч байгаа баялагийг миний хувьд нэг яг эдийн засгийн мөнгөнд дүнд нь хөрвүүлж бодож ирсэн одоо зах зээлийн аншаар амархан шүү дээ. Одоо 1 тонн нүрс $70 ч гэдэг юм уу те 20 сая тонн нүрс гэл инхээр одоо 2.6 их найт төгрөг ч юм уу те. Одоо тэгэл сая тонн зэсийн баяжмал гээл тонн зэс одоо 5600 ч гэдэг юм уу те ингээл алтын хөрвүүлээд ингээ бодохоор тэнд нэг 5 орчим их найт төгрөгийн одоо мөнгө урсгал байж байгаа байхгүй тэр бонд дээр. Тэгэхээр тэндээсээ эргээд нэгч төгрөг байдаг тэр зүгээр л Ханбогд сумын хайрхан баг гэж явж идэг. Тэгээд тэр багийн статустай ч гэдэг юм уу төсвийн нэг төгрөгийн эрх мэдэл байхгүй учраас тэн дээр тийм нэг самраагүй байдал ч гэдэг юм уу харахад одоо тийм өдөр шөн шиг ялгаатай байдал байгаа. Энэ нөгөө нэг төрийн одоо дэмжлэг энэ тогтолцооны одоо буруу хуваарлалт гэдэг юм уу энэ сумдын өрсөлдөх чадвар гэдэг тэр их баялаг гарч ирж явахад тодорхой хувийн тэнд нь одоо бомбтын хөгжилд нь бас зарцуулах гэж зарчмын хувьд бас адилхан л юм зарчим явж байна. 17 мянган орчим жолооч ажилт юм шиг үүштэй тэ нүүрс тээврийн эргэлтэнд явдаг те. Өмнө нь ерхий сайд ирж ажиллахдаа одоо ядаж энэ жолооч нартаа бизнес газрыг бариадаг, усан дорх газрыг бариадаг, дэлгүүр шиг нь бариадаг гэж загнаад явсан л та. Одоо тэнд нөхцөл байдал сайжирсан уу? Хэврэл байгаа шүү дээ. Төсвөөс л одоо. Тий, тэр яг ерөнхий сайдын хувьд хэлэх нэг өөр яг нөгөө хилцэл болгож гэдэг юм уу одоо шийдвэр гаргаж одоо засгийн газрын тогтоолоор юм уу засгийн газрын шийдвэр гаргах төвшөнд бас ямар нэгэн арга хэмжээ аваагүй зүгээр тухайн үед орж ирээд уул нэх нүдэ болсон тийм бидний хувьд ч их хүлээлттэй байсан. Яг ерөнхий сайд өөрөө яг гарч ирээд газраар гарч ирээд яг тэр бомбтын хятад Монгол хоёр бомбтыг харьцуулаад харагдъя. Тэгээд нэг юм бас Монгол хүн байна даа бас нэг юм бодоод бас нэг шийдвэр гаргах төвшөнд нэг асуудал шийдэх байлгуудыг гэж харж байсан. Тэгвэл өнөөдрийн хүртэл ямар нэгэн шийдвэр гараагүй тэр бомбд одоо яг тэр тоос шороотойгоо утгалцсан одоо тэр хог тоосондоо дарагдсан яг хэвээрэл байж байгаа. Би яг тэр үйл явдлыг сурвалжилж байсан хятадын хилээс наашаа гараад Монгол руу орж ирэхэд нэр үнэхээр миний нулимс урссан шүү дээ. Үнэхээр амар өрөвдөлтөй харагдсан байхгүй. Тэр санаанд орчлоо. Тэгээд одоо тэнд тийм жижигхэн асуудлыг шийдэхэд бас их мөнгө орд юм уу? Одоо өөрсдөө төсвөөс болгочих ямар ч бололцоо байхгүй юу? Бололцоо байхгүй бас л тэр чинь одоо бас л нөгөө 10 гаруй 20 мянган хүний л хөдөлгөөн байж байгаа юм л да. Нүрс тээврийн гэхтэл 13 мянган машин тэнд бүртгэлтэй байж шít нүрс тээвэрлээд тэрдний одоо хөдөлгөөнийг зохицуулах гэдэг юм уу одоо тэр одоо 15 мянган одоо хөдөлгөөнд хэрэгэд тэр чи одоо бүртгэлтэй биш болохоор сумын төсөвт нөгөө төсвөн суухгүй одоо эмнэлгийн төсөв дээр цагдаагийн төсөв дээр гэдэг юм уу бүртгэлтэй хүн амаараад төсөв нэрчдэг тэдгээр хүмүүс чи одоо нөгөө төр оршин сууж байгаа гэдгээр харьяаллынхаа дагуу тэнд ямар нэгэн одоо эмнэлгийн үйлчилгээ авахд одоо сум орон нутгийнхаа эмнэлэгтэй харьцдаг гэдэг юм уу улам л одоо суманд дараа болдог гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр тэр хүмүүсийг одоо өшөөдөр бүртгэлтэй хүн амаар нь төсвийн зохицуулт хийгээд гол нь тэр одоо гарч байгаа тэр олон татварыг гэдэг юм уу тэр одоо тоон тутмаас тодорхой хэмжээний хувь ноогдуулж одоо тэр бомбтын тэр бүс нутгийн хөгжил зарцуулахгүй бол мэдээж Ханбогд сумын хайрхан баг гэдэг тийшээ багийн статустай ямар нэгэн төсөв мөнгө байхгүй бүтэц оронтой гэх юм бол багийн дарга багийн иргэдийн нийтийн урлын дарга хоёр л байгаа шүү дээ. Өөр одоо хүмүүс байхгүй. Тэгээд бомбтын хил гайл одоо мэрэгжлийн хяналт хилийн цэргийн ажилчид гэсэн тийм бүрэлдэхүүнтэй маш их ачаа нуруундаа асар их ачаа одоо төсвийн орлогыг одоо бүрдүүлж байгаа асар том ачаа үүрдэг хэрнээ эргээд амьдралын тэр амжиргааны одоо дэмжлэг болцоо тэнд хүүхдүүдэд сургаж хүмүүжүүлж чадахгүй. Цаашаа одоо хамгийн эмгэнэлттэй жишээ тэр бомбтын ажилчид буюу тэр хайрхан багийн ажилчид хятадд орж одоо тийм ганц модны бомбон дээр хүүхдүүдэд сургууль цэцэрлэгт Монгол сургууль цэцэрлэгт тэнд нь хятадаас бодлохоор бомбтыг хөгжүүлэхдээ одоо яг хятад сургууль цэцэрлэг Монгол сургууль цэцэрлэг гэдэг ингээд хятад одоо дэмжиж дээ шүү дээ Монголыг бараг. Тэгэхээр бид нэр одоо Монгол тэнд ямар нэгэн хөрөнгө оруулалт байхгүй учраас тэр бомбтын ажилчид 300-400 ажилчид байж байгаа шүү дээ. Одоо хилийн зэрэг гайл мэрэгжлийн хяналт одоо ингээд олон байгууллагуудын гэдэг юм уу тэр цагаан хадан дээр ажиллаж амьдарч байгаа олон хүмүүсүүдийн одоо үр хөвгөд боловсрох хэрэгтэй тийм ээ мэдээж дүрээ ажил үйлчлэгийг тасралтгүй ингээ авч явж байгаа хүмүүсүүд эргээд эрх үүргээ эдлэх гээд хүүхдийн боловсрал өөрсдийн эрүүл мэндийн баталгаа гэхэд тэнд эмнэлэг байхгүй сургууль байхгүй цаашаа 10 алхам яваад
ганц мөдний бомбон дээр одоо тэр хятад талд одоо хүүхдүүдээ сургууль соёлд оруулах ч гэдэг юм уу. Иймэрхүү нэг тогтцолцооны гажуудлыг ерөөсөө олж харахгүй байх гэхэд хэцүү. Одоо угаасаа нүдэн дээр ил байж байгаа шүү дээ. Ингээд ялангуяа нийгмийн сүлжээнд ингээд байнга л явж байгаа. Миний хувьд бол одоо оролцож байгаа хурал болгон дээр гэдэг юм уу одоо ямар нэгэн ярилцлага сэтгүүл одоо нэвтрүүлэг дээр энэ асуудлуудыг бол байнга хөндөж байгаа. Тэр бол одоо яг өөрт нь хурж идэм үү юм мэдэхгүй. Яг тэр нөгөө бодлогыг тодорхойлж байгаа энэ эрхмүүд маань яг нөгөө жишээ нь Ханбогдын гашуунсгай бомбын асуудлуудыг энд нь ирж ээж шийдэхгүй бол одоо төрийн ордноос юм уу тэр яамнасаа одоо өрөөнөөсөө нэг тогтоол гарын үсэг зураал дагаж мөрдүүлээд байх юм бол хөрсөн дээрээ буухгүй байгаа юм л та. Ханбогд цомын иргэдийн төлөөлөгч дурлалын дарга 30 настай залуу байдаг гэж дуулаад их сонирхсан л та. Залуухан хүн байд юм байна. Яасан сүрх юм бэ гэж бодсон. Тэгэд өөрөө ирэхгүй ажил яриад нэлээ удчлаа л та. Тэгэхээр хүн болгон ер нь гадаад руу явна ч гэдэг юм уу те хотод шигтгэл одоо мэрэж байгаа энэ үед яагаад орон нутг руу буцаад явсан юм бэ? Миний хувьд бол яг энэ сургуулийн энэ сумынхаа нөгөө одоо яашил цэцэрлэг сургуулаас нь дамжаад явцсан одоо найз нөхөд ах トゥ хамаатан садан ээж аав гэл миний амьдрал энэ сумтай сашгүй холбоотой. Миний хувьд бол яг ихтэй сургууль гээд дархан сэлэнгээр Улаанбаатараар нэг 9-10 жил яваад би 2007 онд сумаас гараад 2006 онд эргэж ирсэн. Эргэж ирэхгүй байх ч гэдэм үү одоо яг мэрэгжлийн хөөгүүд гэдэг юм уу те яг өөрийгөө хувиа бодоод гэдэг юм уу хувиа хөгжүүлээд хувь хүнээ хөгжүүлээд явсан бол би магадгүй одоо Австралийн нэг уурхад ч юм уу те оюутлогын төсөлд нэг инженерээр ч юм уу байх нөөц бололцоо хувь хүний бололцоо бол надад байсан. Би өөрөө ашигт малтмал уул уурхай ашигт малтмлын инженерээр магистрийн зэрэг хамгаалаад одоо яг тэр хаягдл хөдрийг одоо боловсруулах технологиор нарийн мэрэгшээд явж байгаа юм л инженер хүн л дээ. Яг суур одоо мэрэгжил гэх юм бол одоо 4-5 жил яг тэр мэрэгчлэрээ ажилласан ч гэдэм үү те. Тэгээд яг борог бол төсөл зогсоод түр хугацаанд амраад одоо нөгөө олон жил ингээд уул уурхаагаар явцсан чинь нэг нутагтаа очие тархиан сэргээгээд Ханбогд суманда ээж аав дээрээ ирээд тэгээд энд ирэхдээ бас нэг арай нэг өөр залуу хүний хувьд ч гэдэг юм уу бас нэг ийм оюутлогын төсөлтөй хол одоо ижил дүүцгүүц хэмжээний одоо барууны уурхайд ажиллаж ирсэн болохоор ч юм уу их ойрхон санагдсан л та. Тэгээд энэ сум орон нутгийнхаа одоо хөгжил цэцгэлэлтэнд бас ер нь залуу хүний хувьд хувь оруулах ёстой юм байна тий. Гэж бодоод одоо ус төрлөө орсон ч гэх юм уу тий. Зүгээр хувиа бодоод гэдэг юм одоо нөгөө хашаандаа сайхан амьдрыг хэлдэг шүү дээ тий. Тэр бол яг нөгөө хувиа бодсон ч гэдэг юм уу магадгүй би зүгээр хашаандаа сайхан амьдраад ажилдаа яваал ирээл хашааныхаа дотоод зохион байгуулалт модоо тариад гэдэг юм уу ингээл одоо хашаага байшингаа одоо тохижуулаад амьдрах тийм нөөц боломж бололцоо бол байсан. Тэгвэл хашаага биш одоо энэ Ханбогд сумаа одоо яг гоё тордож одоо хөгжүүлэх боломж бололцоо нөөц бас надад байгаа юм шиг тэрний төлөө явах хэрэгтэй юм шиг тийм бодолд төгж явж байна. Бусдаар энэ сумын дарга болоод одоо би ашиг онжоо болно. Би энэ сумын дарга болсноороо миний цалин бол баг 10 дахин багасч ирсэн шүү дээ. Уул уурхайд би ажиллаж явахад нэг 4 орчим сая төгрөгийн цалин авдаг байсан бол би төрийн албан дээрээ би 560 мянган төгрөгийн цалинтай л эхэлж ирсэн. Гэхдээ би тэн дээр одоо нэг цалингийн голоот ч гэдэг юм уу тийм байр суурьнаас хандаагүй энэ сумын ирээдүй, энэ орон нутгийн ирээдүй, Өмнө Говь аймгийн ирээдүй сумынхаа хөгжил цэцгэлэлтийн төлөө бас нэг тодорхой амьдралынхаа цаг хугацааг миний хувьд бол энэ улс төрийн албан тушаал дээр одоо 20-30 жил гэдэг юм уу тэтгэврт гартлаа амьдрах тийм хууль эрх зүй байхгүй л сонгуул иргэд ямар сонголтын тэрнийг дагаад энэ сумын удирдлага өөрчлөгдөөл явна. Тэгэхээр тодорхой төр давтамжинд нь бас одоо энэ сумынхаа орон нутгийн хөгжлийн төлөө сумаа удирдах жолоодож явж байгаа юм бас нэг эгзэгтэй азтай тийм цаг хугацаа л тарж байгаа гэж харж байна. Гэхдээ улс төр гэдэг сонголтыг хийхэд хэн нөлөөлсөн бэ гэж асуумаар байна л та. Жишээлбэл уурхайн мэрэгчлээ хүн гинтгэн улс төр сонгоно гэдэг бол бас их өөр шийдвэр байсан баг л та. Одоо жишээлх юм бол улс төр муу муухай улс төр одоо орсон хүмүүс иддэг уудаг те 76 малч гэдэг юм одоо ер нь улс төрчдөд хүмүүс их таагүй. Тийм учраас боловсралтай залуучууд улс төрөөс жоохон дайцсан юм байна сүүлийн жилүүдэд. Тэр орон зайг хэн нөхсөн бэ гэхээр нөгөө дуучин бүх тийм салбарын мэдлэггүй хүмүүс нөхөж ирсэн, хууль боловсруулж ирсэн. Тэгээд яг ийм уул уурхай бүс нутагт яг энэ чиглэлээр мэрэгсэн хүн гэж зориод ажиллаж байгаад бол би хувьдаа баяртай байхгүй. Тэгэхээр яг улс төрийг сонгох шийдвэр хэний нөлөө байсан бэ?
Миний хувьд бол яг уул уурхайгаас дөнгөж одоо хүн дээр бол улс төрөл орцсон л доо яг ингээд нэг улс төрийн туршлага гэж одоо ярих нь ч бас юу юм. Надад бол улс төрийн туршлага гэж бол юм байхгүй. Гэхдээ миний амьдрал гэдэг юм уу одоо яг ухаан орсон цагаас хойш гэдэг юм уу. Манай аав бол өөрөө энэ сум орон нутгийн одоо засаг даргын орлогчоор 8-9 жил ажилласан ч гэдэг юм уу тий. Энэ арчилсан намын даргаыг одоо 20 орчим жил одоо арчиллын одоо тэр хөдөлгөөнийг энэ суманд зохион байгуулж исэн ч гэдэг юм уу тий. Одоо би ч өөрөө 89 оны тэр арчилсан хувьсгалын тайл зэрэгцээл төрсөн хүүхэд шүү дээ. Яг тэр үед л тэр салхиар амьсгалаад ч гэдэг юм уу, тэр хүмүүжлэр өсөөд гэдэг юм уу. Яг амьдралын хэв маяг энэ орчин тойронд багасаа эхлээд яг хөө тэр мэрэгжлийн онцлогоос аав ээжийн тэр мэрэгжлийн онцлогоос шалтгаалаад яг улс төрийн тодорхой ойлголт бол за ийм дарга байд юм байна, тийм ийм хүн ингэж ажилт юм байна гэд. Би аавтайгаа хүртэл өрөөнд нь одоо ингээл байнга тогтмол өрөөнд нь очиж суудаг гэсэн ч гэдэг юм уу. Тэр талаасаа бас улс төр бас жоохон ойрхон байсан байж магадгүй. Гэхдээ манай аав бол одоо заавал улс төрж болох ёстой гэж шахаж байгаагүй. Чи сайн мэрэгчлээ, сайн энэ одоо тэр эзэмшсэн мэрэгчлээ одоо тийм чадвартай тийм инженер одоо тийм л хүн байх ёстой гэдэг ухтуныг манай аав ээж хоёр бол суулгадаг гэсэн. Харин гинт одоо улс төрлөө орсонд бол баг манай аав бол баг цочирдож хүлээж авсан ч байж магадгүй. Гэхдээ миний хувьд бол түрүүнд хэлжсэн яг л энэ сумын хөгжилд одоо миний мэрэгжил эзэмшсэн одоо мэдлэг чадвар бас жоохон ч гэсэндээ хэрэгтэй юм байна гэдгийг олж харсан болохоор энэ улс төрлөө тодорхой хугацаанд бол орж байгаа юм. Би өөрөө улс төрийн албаа хичээд магадгүй 20 оны сонгуульд одоо гараа одоо сонгогдооч л өгөөч л үү тийм. Гэхдээ миний хувьд бол мэрэгжлэр ажиллах илүү сонирхолтой. Яг энэ уул уурхайн баяжуулалтын инженер гэдэг мэрэгжлэр. Бага мэддгээ ухаарахын тулд их суралцах хэрэгтэй гэдэг л дээ. Тэгэхээр одоо өөрөө чинь эрхэлж байгаа ажил залуу хүний хувьд одоо олон талаар сорж байгаа бах тийм. Тэгэхээр өөрийгөө голох үе ер нь хэр гардаг юм бэ энэ ажлыг хийхэд? Чамлнаа. Би чинь яг хувийн хөвшилд одоо нэг л ажил хийдэг гэсэн байгаа байхгүй юу? Бороо голд яг л үйлдвэрийн технологийн тооцоон дээр нэг системтэй Excel утсан дээр ингээл тоонуудыг оруулаад автоматар програм дээр бодвол гаргаад ирдэг. Тэрийгэ барайл явж. Төрийн албанд ороод ирээд хамгийн эхлээд би засаг даргын орлогч бас жил гарав хийсэн. Засаг даргын орлогч бол бүр яг нөгөө бүхэл гүйцэтгэх засаглалын ажлыг яг хариуцж ажилладаг. Одоо жишээ нь хог цэвэрлэлээ, нохоо устгалаа, шүлхий гарлаа, дандаа засаг даргын орлогчоор ахлуулсан ажлын хэсэг, наадам зохион байгууллаа, засаг даргын орлогчоор ахлуулаад ажлын хэсэг гээл. Одоо энэ шинэ сургууль дээр одоо Кембрижийн хөтөлбөр гэдэг энэ суулгах гээд явж байгаа. Тэгэхэд тухайн үед намайг засаг даргын орлогч байхад ажлын хэсэг ахлуулаад за энэ шинэ сургуулийг одоо өөр менежменттэй болгоё гэдэг. Одоо засаг даргаас өөрөөр чиглэл өгөөд бид одоо тэр менежментийн ирэлд гарч исэн. Улсын хэмжээнд одоо элсэлтийн ерөнхий шалгалтаар одоо хамгийн дээгүүр байгаа сургуулиудтай очиж уулзж исэн. Шинэ Монгол, шинэ нэрийн орчлон гэх сургуулиудтай. Тэгээд нөхцлөө тавиад одоо ингээд дэмжлэг цэцэлцаа үзүүлээ, мөнгө санхүүгийн шийдтий гэдэг ингээд. Тэгээд Улаанбаатар хотын улсын одоо тэр Кембрижийн хөтөлбөртэй шинэ нэрийн сургуультай менежментийн гэрээ байгуулад ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр гих мэтчлийн ингээд боловсролын салбар руу нэг ороод, эрүүл мэндийн салбар руу нэг ороод энэ төрийн албан байгууллага. Ялангуяа Ханбогд цумын үед төрийн албаны бүтэц оронтой бол маш бага. Тэр үүднээсээ одоо нөгөө ачааллууд нь одоо яг удирдлагууд дээр нь ч гэдэг юм яг тийм хүмүүс төр ирдэг. Ялангуяа засаг даргын орлогч дээр, тамгын газрын дарга дээр, засаг дарга дээр, хурлын дарга дээр одоо тэр ачааллууд их ирдэг. Хурлын хувьд бол иргэдийн хурлын даргын хувьд бол хөөцөлдөөд явах юм бол бас ажил байгаа. Зөндөө ажил байдаг. Хийгээд явах юм бол, санаачлаад явах юм бол тэгэхээр аль болох хийж санаачлахыг одоо бүхэл төрлийн төвшин дээр бодлогын одоо бичиг баримт цаасыг одоо үзэж харж алдаа дутагдал байвал залруулж явахын сан гэж хичээж явдаг. Гэхдээ эргээд бас нэг өөрийгөө чамлсан ч гэдэм үү те бас нэг хууль эрх зүйгээр сурж байдаг гэж ч гэдэм үү те нэг тэр талдаа ч юм уу мэрэгжлийн төвшөнд бол тиймэрхүү зүйлүүд бол байдаг л да. Гэхдээ өөрийгөө аль болох дайчлаад бас юмыг эрэлхийлээд мэдээд явахыг л хичээдэг. Улс төрийн амьтан гэж нэг ойлголт байд юм байна л да. Эрх мэдэл төрхийн тулд юу ч хамаагүй зайлсэлдэг тий шудраг хэсэг зөвхөн өөрийнхөө эрх ашгаар ойлгодог ч гэдэм үү. Тэгэхээр тийм байхгүй тулд хичээхэд хэцүү юм уу энэ албан тушаалтай байхад? Миний хувьд бол бас л аль болох тэр хүн суртал тэр зүйлийг бас байхгүй байх юмсан тий. Ялангуяа залуу хүний хувьд бас тэр нэг алдаж онох нь ойрхон байд юм шиг байна тий. Нэг дарга гэд болчоороо өөрийгөө нэг дөвөөлгөө юм ингээд нэг одоо дийшээ хараад одоо найз нөхдөө мартах ч юм уу, хатуу хамаатан сатнаа мартах, энэ сум орон нутгийнхаа энэ иргэдийг мартах ч гэдэг юм уу, хэтэрхий нэг талыг барьчих бай ч гэдэг юм уу. Бас тиймэрхүү болгоомжлолууд бол маш их таардаг, их байдаг.
Тэгээд залуу хүмүүсийг ялангуяа одоо жоохон туршлага суухаар нь улс төрд оруулж гэдэг юм уу те. Тиймэрхүү нэг хандлага байдаг. Тэгээд одоо энэ яриаг баталж байгаа мэт улсын хурлын хамгийн залуу гишүүн алдлаа те. Тэгээд энийг дагаад одоо залуу хүмүүсийг улс төрд оруулахаа болооч гэдэг нэг тийм яриа гараад байна. Энэ дээр өөрөө ер нь ямар байр суурьтай байдаг вэ? Тэгээд дөрөнд хэлсэн яг залуучууд бас яг нөгөө амьдрал дээр гараад гэдэг юм уу тий яг амьдрал хөлөө олоогүй одоо хөлөө олоод нэг удаагүй туршлага их хуримтлаагүй гэдэг юм уу хүмүүсийн хувьд оюумс их хэлээсэн ч гэдэг юм уу нэг тийм яриа байдаг шүү дээ. Тэр зүйл мэдээж амьдралын тэр зам юугаараа бол байж байгаа мэдээж олон жил ажилласан туршлагатай хүмүүс арай л өөр байгаа өөр сэтгэж арай хүлээцтэй гэдэг юм уу тий залуучуудын хувьд бол жоохон шийдвэртэй ч гэдэг юм уу ер нь жоохон зоригтой зоримог тийм алхамтай байдаг бах. Тэрнээсээ үүдэж ямар нэгэн байдлаар алдаа дутагдалд ордог баг. Тэрийг одоо зарим нэг нь үнэн бодтой орж явж байгаа, зарим нэг нь хилсдүүлээд ч гэдэг юм уу одоо улс төрийн зорилгоор одоо дарах гэсэн тийм хандлагаар ч юм уу бас тийм зүйлүүд байдаг баг. Миний хувьд бол яг залуучуудын оролцоо байх ёстой. Гэхдээ яг юм болгон дээр одоо залуучууд гэдээ бас манлайлах биш. Зарим нь одоо шаардлагатай салбар шаардлагатай одоо байгууллага дээр бол одоо тийм нас тогтсон туршлагатай ялангуяа энэ төрийн албаа энэ сургууль цэцэрлэг гэдэг олон нийтийн байгууллага эмнэлэг дээр бол яг туршлагатай хүмүүс түүнийг дагаад залуучууд одоо яг одоо гүйцэтгэх албан дээр нь залуучууд байгаад тэрнээсээ туршлагажаад ингээд цаашид явах бололцоог нь залуучуудад олгож өгөх хэрэгтэй. Тэгэхгүй ингээд эхнээс нь одоо ингээд жоохон дарах гэдэг ч гэдэм үү те одоо яагаад ч одоо ингээд албан тушаалд гараад ингээд миний хувьд 22 3 настай инженер болоод явхад бас тийм хандлага компани дээр байсан л баг ажилчдын дунд. Манайх жишээ нь 1000 гаруй ажилтнтай байсан. Би дөнгөж төгсөж очиод тухайн цаг хугацаанд их сонин таарсан байх нөгөө оюутлогоор инженерүүд нь бас нөгөө шилжээд орцсон. Ажлын байр нөгөө ахиж дэвших нь их боломжтой байсан. Тэгээ миний хувьд бол дөнгөж сургууль төгсөж очингуудаа нэг туслах оператор хийж байгаад шууд инженер болж исэн. Тэгээд тэрийг хүртэл бас зарим нэг хүмүүстэйг шаарж байсан юм шиг байдیں۔ Дараа нь ингээд ажиглаж явахад одоо дөнгөж сургууль төгсөөл инженер боллоо ч гэдэг юм уу тий. Тэгээд ард нь бас тэр инженер дээр болох гой зөндөө хүн хүлээж ил байсан бахал т. Тэгээд инженер боллоо гэд тэр компани алдаагүй одоо миний хувьд бол алдсан юм байхгүй. Зарим зүйл дээр бол ахиц гаргаад тэр албан тушаалд эрт очснороо гэдэг юм уу. Өнөөдрийн миний одоо ажиллаж амьдарч байгаа төвшний суурь нь одоо тэр залуугасаа одоо ингэж их зоримог эхэлж исэн шийдвэрүүд гаргаж исэн зүйлүүдээр бас оноотой зүйлүүд их байд юм шиг. Алдаатай зүйлүүд бол байгаа. Тэрийг бол би үлийн зөвшөөрдөг залуу хүний хувьд арай төрөмгүй, шийдэмгүй, жоохон шантарсан маягаар тэр зүйлүүд бол ажиглагдчихлээ. Тэгэхээр нөө суур хүмүүжлийн асуудал гарч ирэн л те. Хүн ер нь эерэг байх уу, сөрөг байх уу гэдэг ч ерөөсө хүмүүжлээс бол тийм ээ. Хүмүүжлэг гэр бүлээс олж авдаг. Гэр бүлээс нийгэм тогтдог те. Тэгэд гэр бүлээс олж авсан хүмүүжлийг хүн бол насан туршдаа ер нь орхидоггүй. Гэр бүлийн хүмүүжил бол манай ээжийн хувьд бол багш юм байд. 30 орчим жил одоо багангийн багш хийж байгаа олон одоо шавнартай олон мянган шавнартай ч тийм үү тий. Манай аавын хувьд бол одоо яг тэр төрийн хүн гэдэг юм уу төр одоо энэ төрийн байгууллагад бас олон жил ажиллаж байсан. Гарал үүсэл нөөс хитэн гэж явдаг бах тий. Тэгэхээр тийм гэр бүлээс гаралтай. Тэгээд тэрнийхээ хэмжээгээр диктатуртай гэдэг юм уу тий хэм хэмжээтэй байсан бах одоо ямар нэгэн байдал дээр айлын том хүч гэдэг юм уу тэгэл тэрнийхээ одоо тэрийгэ хүлээгээд миний хувьд бол их сургуульд сургах гал манай аавч хоёр би ч өөрөө бас нөгөө мал дээр их байдаг гэсэн л да ах нартайгаа ингээд хөдөө ялангуяа урдан морь унаад морь уйдаг сонирхолтой сургуульд явахгүй гэдэг гэсэн морь уйна гэдэг. Тэгэл манай аавч хоёр сургуульд явуулах гал бас их үзэж жоод тэгээд манай ээжийн ах нь оруудл гээд түүний гэр бүл нь соёлмаа гээд гэргийн тэр хоёр хүмүүний бас энэ амьдралд бас нэлээд том хөрөнгө оруулсан хүмүүс байдаг. Гэр бүлийн хүмүүжлээс гадна одоо тэр ах トゥ хамаатан садны гэдэг юм уу одоо яг энэ уул уурхай баяжуулалтын инженер гэдэг мэргэжилд яг намайг хөтөлж яваач оруулаад инженер болгосон хүмүүс байхгүй юу. Тэгэхээр би тэр хоёр хүмүүст бас их баярлж явдаг. Энэ эцэг эхийн бас хараа хяналт одоо тэр хүмүүжил одоо загнах, зандрах, аргадах тэр амьдралын одоо тэр зарчим бол салшгүй холбоотой явж ирсэн. Энэ 1989 онд л одоо энэ хүүгэн хотод тэр төрөх гэлэн байж хад хот руу үеэр нь бас нэлээд ойр ойрхон явдаг байсан. 89 онд одоо 80 онд
Тэгээ одоо тэр 1-р 40 мянгатын чинь ойдлоор нь манай энэ Батуулыг, Жаргал сайхных, Эрдэнэг их гэл ингээл бүх айлууд. Тэгээд энэ дүүдээ чи маань хүүхдүүд нь бүгд Орос сколтой дандаа Орос төгссөн. Тэгээ яг тэр арчлалын юунд бол эд явцгааж байсан. Одоо чока ах гэл шин толсны гаргаал тэгээ явж байсан. Ангар гэж сүүл талигаж болцсон. Нийслэлийн сүүлд нийслэлийн ачаас намын дарга энтер байсан. Сүүлийн 3 сарын 8-ны үйлчлэгэнд оролцож байсан ангар гэж залуу. Тэгээд тэдүүс чинь л одоо тэр дотор байж байгаа тэдүүсийн ли одоо бүх юм надад таалагдаад явдаг, ярьдаг, хөөрдөг юм болж байгаа ингээл сонин хэвлэл ачрна. Тэгэл тэрийн сонирх нь арчлын цагаан орднор уучна тэр хоёрыг андагаад очино. Тэгж яваад энэ арчлыг хөдөө болгоё. Тэгэл 90 оноос хойш энд ирэл бас хүмүүс хайсантай юм хэн тэлээ тэнтэй яриад энийг яаж яг ганцаараа би яваад зүтгэхгүй гээд тэгээ бас нэг хэлж байгаа тэр манайхны нэг дүү байдیں۔ Тэр үед эрчимд ажиллаж байсан Эрдэнэ тогтох гээд тэр үдээс тэр бас хаяа хот мот явдаг бас нэг бизнес 8 гээд их явдаг тэрүүнтэй ярьсан чинь зүйтэй хоёулаа. Тэгэл юм доорхноо дунд сургуулийн биеийн төмрийн багш дөнгөж төгсөөд ирчихсэн зураг хөдөлмөрийн багш Болдбаатар гэдэг нэг залуу. Тэгээ энэ холбооны салбар эрхлэгч байсан төмөрс өөх гээд манай ахуй үйлчлэгээний төвд нэгтлэн байсан буянт гээд ингээд 5 бол одоо яг санаа нэгдээд нийлж аваад тэгэл одоо миний цуглуулж засарсан материал найдуулаа үүзэн айл амт хүнтэй уулзсан 90 оны 10 сарын 7-нд талбай дээр бид анхныхаа цуглааныг хийгээл 60 гаруй хүмүүс мөртөө тэмээтэй энтэнтэй цовж ирсэн рүү нэг мэдхэд өрн тэр өмнө талбай бараг хүнээр дүүрчихсэн ингээ байж байсан. Тэгээ нэгдлийн тараасан ховчлсон түрээс хэлбэрт оруулсан түүнээс хойш бол жаргал гэдэг нэр бол энэ сумын арчил гэдэг юутай холбоотой ингээ болсон. Тэр зэгээр л одоо миний хөө бас тийм ажиллаас энэ төр өөрөг даалгаврыг нэг сайн биелүүлээ. Тэгээд бид түүхэн хараад ажиллаж явахад бол яхад бас гайгүй бас би ч нэг ажилд нь талдаад оролцоод миний тэгээр ингэрээд байдаг ч юм. Одоо ч миний тэр эдний юу миний мэдл юу хоёр болоод огт өөр арга тагдаг залуу улсуудын яваар зөв сайхан хүмүүжлэлтэй тэрийг сайн хийгээсэй гэж бодж л явдیں۔ 78-аас 79 оны хичээлийн жилээс эхлээл багшилсан. Тэгээ одоо энэ жил чинь 42-оос 43 оны хичээлийн жилдээ бас багшилж байна би. Тэгээ 50 настай тэтгэвртэй гарсан. 6 хүүхэдтэй гэдгээрээ 50 настай тэтгэврт гараад тэрнээсээ хойшоо багшлаад тэгээд 50-тай тэтгэврт гарснаас хойш юу яасан? Оюутлогоо СС компани. Тэгээд тэр 2005 онд Ханбогд групптэй нийлээд энэ Support Service Mongolia гэдэг компани байгуулад тэгээд одоо 4 дахь жилдээ би тэр компани одоо банкын багшаар ажиллаж тэндээс оюутлагоогоос цалин авч байна. Ээж хүн чинь ер нь үр хөвгтэй хөдлөө санаа зовдөг штэ. Тэгээд тэр л бол ерөөсөө тийм юу санаа зовох юм миний хувьд байдгүй. Оюутан байхдаа нэг 2 дугаар курстэй л да. Гэсэн чинь уцаар ирсэн гэдэг. Ээж та ансаа явуулчаач гэд. Яах нь миний хувьсан чинь юу руу хадланд яваад намар оюутан очисон хойно хадланд айлын нөгөө хадланд яваад ажил хийгээд мөнгө хөлс авсан юм байл да. Ээж рүүгээ би 150 сая төгрөг шилжүүлээ гэд. Тэгжсэн. Тэгээ би айгүйх баярлж ирсэн хүүдээ оюутан хүн ээжтэй мөнгө явуулна гэдэг чинь ер нь ховордог халдсан шүү дээ тийм ээ. Ер нь амьдралд чинь тохиолдсон хамгийн том саад бэрхшээл юу байсан бэ? Давж гарч чадсан бэрхшээл байгаа. Хүн чинь их зориг тавьд юм байна л да. Ялангуяа миний залууны үед ч гэдэм үү. Одоо ингээд анх улс төрийн ажил авахдаа одоо ингээд засаг даргын урлагч болохдоо бас ингээд тодорхой хэмжээний зориг тавиад тий. Одоо нэг томоохон зориг тавиад ажлаа гараагаа эхэлж ирсэн тий. Тэгээд тэрийг бас ингээд би ганцаараа яг ажлын төвшөнд миний хамт олон намайг дэмжиж явж ирсэн. Яг арга гэрийн төвшөнд гэдэг юм уу одоо мэдээж миний хань дэмжиж явах хэрэгтэй тийм асуудал бол байдаг юм байна тий. Тэгээд тэн дээр яг эрсдэл гаргаад гэдэг юм уу би зорьсон зорилгодоо хүрэхин тулд бас нэг золиос гаргаж ирсэн нь бас тиймэрхүү гэр бүлээ нэг төр хойшин тавих тиймэрхүү золиос гаргаад одоо тийм алхам хийгээд нэг удаа урагшаа гიშгэж ирсэн тийм зүйл байгаа. Эрсдэлтэй алхам хийсэн гэх юм уу тий. Амьдрал цаг хугацааны асуудлаар ямар ч гэсэн ажлаа сонгоод гэр бүлээ бол ингээд орхижсэн нэг удаа бол гэр бүлээ орхижсэн. Тэр нь миний хувьд бол яг зорилсон зорилгодоо хүрэхин тулд хамтдаа зүтгэх ёстой байна л да. Тэгэхээр мэдээж тэр үний хувьд ч гэсэндээ бас нэг зорилго одоо ингээд багш хүн байсан ч гэдэг юм бас нэг зорилго бас сайн одоо багш болох байсан тийм зорилготой байсан баг. Тэгэхээр би тэрийн хувьд бол
хоёр зорилгоо нэгтгэж чадаагүй ч гэдэг юм уу, тусынхаа зорилгыг өгөөч гэдэг юм уу. Миний хувьд бол бас зорилгодоо хүрэхэд хамтд нь одоо дэмнээд дэмжиж одоо ингээд үүрээд ч гэдэг юм уу, зорилго руугаа бас нэг хэсэг явсан л да. Тэгэл яалтч байхгүй тэгэл ажлын одоо тэр чинь бас нэг тийм дарамт одоо нэг стрессэл болж явсаар байгаа л тэгэл за зорилго нийлэхгүй одоо ингээд зам мөр одоо нийлэхгүй учраас одоо ингээд тусынхаа зорилгыг одоо хөөгөөд явчих гэдэг юм уу. Тиймэрхүү амьдралын шаардлага бас хэцүү бэрх зүйлүүдийг даван тулсан. Хоббийн яриг сонсоод тааж ин л да. Та орон нутг руугаа ирэх гэсэн, энд ажиллах гэсэн тэр хүн бол хүлээн зөвшөөрөг үгүй юу? Янз бүрийн л асуудал байгаа гэрүүлийн тий. Нэлээд олон асуудал бай тий. Одоо ажил байдалтай холбоотой, тэгэл ар гэрийн амьдралтай холбоотой, албан тушаал одоо ингээд гол нь л одоо тэр хоёр том зорилго тавьсан мундаг хүмүүс л та. Тэгээд хоёр том зорилго тавьсан хүн тэгэл зорилгоо одоо яг нэгтгэж гэдэг юм уу, нэг бол одоо дараалуулж чадаагүй тий. За та эхлээд энэ зорилготой ингээ хүрчээ, дараа нь ингээ би энэ зорилготой хүрээ ингээ хамтдаа явъя гэж тэгж ойлголцоогүй л байх гэж боддгийг эргээд харахад бол тэгэл хоёр зорилго тавьсан юм. Миний хувьд бол нэлээд том зорилго руу зүтгэж байсан болохоор бас эргээд буцаад ухрахад бас арай илүү эрсдэл байсан болохоор тэгээд тэр зорилго руу явбал. Гэхдээ хүүхэд өмчөрсөн үү? Үгүй. Одоо бол та гэр бүлтэй удахгүй шинэ хүнээ үлгэдэж явна гэж дуулсан. Хаанах юм бүсгүйтэй гэр бүлсэн? Яг манай сумын тий. Нутгийнхаа бүсгүйтэй. За. Ингээд цаг зав гаргаад ярилцсан танд маш их баярлалаа. Одоо зорьсон сансан бүхний сэтгэлчлэн бүтэх болтугай гэж өрөө маш олон зүйлийг зорж байгаа залуу хүн байна. Тэгэд ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд бас танай хамт олонд мөн танд бас ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ бас энэ цаг үеийн нөхцөл байдлын хөдөө орон нутгийн бас тулгымцсан асуудал бас танай телевизээр дамжаад тэр шийдвэр гаргах төвшөнд бас хүрэх байх гэж найдаж байна. Эргээд тэр зүйл маань одоо бас сэтгэлчлэн бүтэх байх гэсэн найдвартай бас үлдэж байгаа. Тэгээ та бүдтэй амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа.